Зочны ярилцлагын цаг нэвтрүүлэгтэй хамтдаа үзэгч танд өдрийн мэндийг хүргэе. Бидний нэвтрүүлгийн зочин хамарт Зүй ёс намын дарга Батбаярын насан бэлэг дарга, мөн Зүй ёс намын удирдлах зөвлөлийн гишүүн нийслэлийн намын хорооны дарга Адиабатын Амар Баяр, за мөн Зүй ёс намын удирдлах зөвлөлийн гишүүн Гэсрэ Эрдэнэ Зул зочд мань урагдсан байна. Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За юуны түрүүнд бид энэ удаад үнэт зүйл гэсэн сэдвээр ярилцах болно. Насан бэлэг дарга. Зүй ёс нам маань мөнгөний сонгуулийг эсэргүүцээ гэсэн санаачлага гаргасан шүү дээ. За энэ санал санаачлага маань яаж өрнө вэ? Ямар үр дүн төрвэ? Тий, 2 сарын 10-нд бид нэр энийг одоо юу энэ санаа санаачлага тийм ээ бид нар нийтэд ил болгосон. Тэгээд одоо ард нийтэгээ мөнгөний сонгуул бас болохоос тийм ээ хамт өрчлөн сэргийлээ. Ялангуяа 3 сарын 1-нд ерөнхийл удахгүй болох тийм ээ ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой хэрэгжилж болох одоо зорилцолгоонда одоо зарцуулж болох тийм ээ зардлынхын дээд хэмжээг зарлах гэж байна. Тийм бол тэр аливаалах дууга хөргий тийм ээ холбогдох байгууллагууд нь өөртөө санаа бодлыг одоо илэрхийлье гэд ингэж бол ихлүүлсэн. За энэ хөрөндөө бид нар бол 2 сарын 23-нд Монгол Улсын ерөнхийлөгч ерөнхий сайд тэгээд аудит эмчний аудитын газар сонгуулийн ерөнхий хороонд бид нар бичгээр албан бичгээ одоо санала хөргүүлсэн. Одоо зүй ёстой тийм ээ зардлын зүй ёсны зөв одоо төвшөнд байлгаж өгөөч ээ. Сонгуулийг шударга явуулах энэ боломжоор хангаж өгөөч гэсэн юм албан бичгийг хөргүүлсэн. За ингээд сонин телевиз тийм ээ радио сонин бид нар бас ярилцлага өгч айлуулах олон хүнд энэ санаачлага хөргий гэж бол ажилласан. Гэхдээ харамсалтай нь одоо 3 сарын 1-ээс өмнө энэ ерөнхийлөгчийн сонгуульд зарцуулж болох одоо зардлын дээд хэмжээг бол 8 тэрбум гэж зарласан. Тий. Тэгэхээр энэ бол тодорхой байгаа нь бол 8 тэрбум тийм ээ? Тий, яг хуулийнхаа хүрээнд хэрэгжилж болох нь нам эвсэл тийм ээ хэрэгжилж болох мөнгө нь 8 тэрбум гэж зарласан. Тэгэхээр юу л ерөнхийдөө мөнгөний сонгуул болох нь маш тодорхой боллоо гэж бид нэр харж байгаа. Тэгээд үр дүнд бол арайхан бас сайн хөрсөнгөө. Тэгээд энд бол бид одоо зүй ёс намын зүгээс бол маш харамсалтай байгаа. Одоо тэгээд юу нэ яавал дэр юм бэ? Манай сонгогчд маань сонголтоо зөвлөх юм бол мөнгөний тийм нүдэнд туурдахгүй тийм сонголт хийхэд бол юу нэ яавал дэр бол тэгэхээр мөнгөний сонгуул болох нь ойлгомжтой болчлоо шүү дээ. Тэгэхээр сонгогчд маш хэрсүү одоо нэр дэвшигчийг маш сайн таних хэрэгтэй болж байна тий. Одоо юу гэдэг вэ? Яаж таньж болох вэ? Тийм тэгэхээр ер нь бол тэр нэр дэвшигч маань тий хамгийн чухалчж үзэж байгаа. Тий үнэ цэнэ юу гэж үзэж байгаа тий. Тэр хүн тий өнөөг хүртэл амьдралаараа тий ямар зүйлийг эрхэмлж яваад өдий хүрч ирсэн түүх намтраас нь хавлаа тань нарийн судлаа тий. Тэгээд мэдээж хөрөнгө оруулалтын мэдүүлэг ингээд бүх зүйлийг наривчилж үүсэж штэ тэр хүн нээ тэ найз нөхдийн хүрээлэл ямар юм а юуны төлөө зорж яваа юм тэ гэдгийг нь одоо ийм олын янзын сайн муу үнэн худал мэдээлэл дундаас тэ маш сайн ялгаж одоо цензуурдаж үнэн зүйг нь тэ олж ялгаж одоо хурдтахгүйгээр яг одоо ийм айгуу тийм чухал юм уу тэ нэлээн одоо хэрсүү байхыг л шаардах нь штэ Юурын аливаа зүйлийн үнд цүүл гэж юу хэлээд байгаа юм бөлөө? Үнд цүүл. Тэгэхээр сая ингэж явсаар гад тэр нэр дэвшчихэж байгаа хүмүүс маань одоо юуг эрхэмлдэг вэ те? Юуг одоо үнд цүүлээ болгож байна гэдэг асуудал руу ирчихэж байгаа хөөхгүй. Тэр чухалж байгааг л сонгох хэрэгтэй шүү дээ. Тэгээ тэр үнд цүүл нь таны сонгогч танихтай адилхан байвал одоо те адилхан зүйлийг зорж ивэл адилхан зүйлийг хүсэж ивэл тэр хүнийг сонгох хэрэгтэй шүү дээ те. Тэгэхээр бүгдээрээ сонгогч хувь хүн өөрөө одоо миний үнэт зүйл юу юм бэ гэдгийг аль болох жоохон тодорхой олгох хэрэгтэй байхгүй. Тэгээд нэр дэвшигч минь юу ч чухалчлаад байгаа юм гэдэгтэйг ингээ харьцуулж хараад тэгээд тэрнтэй нийцэж байгаа байвал тэ санал нийлж ивэл тэр хүнд өөрийнхөө тэ төр барих эрхийг тэ сонгож өгнө гэсэн үг шүү дээ. Маш том эрх байгаад байгаа бас тэ ард түмэн бидний гарт сонголт гэдэг эрх болов тийм ээ. Тэгэхээр үнэт зүйл гэж юу вэ гэдэгээр явахлаар Юурын зүгээр хамгийн энгийнээр бодох гээд үзэхлээр юу байна вэ гэхээр тэгээ таныг аз жаргалтай болгож байгаа тий тэр зүйл чинь болж таарч байгаа байхгүй. Тэгээ жишээлбэл таны ямар үед та аз жаргалтай бай. Тэгээ гэр бүлэрээ ингээд амар тайван ингээд сууж байгаад аз жаргалтай байна тий. Илэг бүтэн, эрүүл инх тий. Эрүүл мэн дээрээ тий ингээд тайван сайхан сууж их гэхэл ингээд олон зүйлүүд гарч ирж штэ. Тэгээ хүний эрэлт хэрэгсээ чи олон багамч энэ тэр бүгдийг бүрдүүлж ийж би аз жаргалтай байна. Тэгээд тэрэн дунд бас эрэмт байх хэрэгтэй болчихсон байхгүй тийм. Тэгэхээр ер нь бол тэр аз жаргалтай байхад хамгийн өөрт чинь нөлөөлөд байгаа тэр зүйлүүдийн эрэмт дараалал
энэ бол таны үнэт зүйл болчих чинь тий. Тэрийгэ бид нэр дор бүрнээ бас ингээд бодож тунгаагаад миний үнэт зүйл энэ юм бэ штэ. Тэгээд за энэ намын дэвшүүлж байгаа энэ нэр дэвшигчийн үнэт зүйл нь юу юуг зорж байгаа юм бэ гэдэгтэй харьцуулж тулгаж харах болов гэж би бодож байна. Энэ яг хариултан дээр дөрүүлэт нэг зүйл асууя. Та зүү ёс нам маань за одоо ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшээгүй ч гэсэн зүү ёс намын үнэт зүйл нь чухам юу юм бэ асуулт байгаа. Тий зүү ёс намын үнэт зүйл бол бид нэр гурван зүйл дээр тогтож одоо тодорхойлсон байдаг. Нэгдүгээрт бол хууль ёс байх ёстой. Монгол бол хууль хэрэгжих ёстой. Хүн болгон хуулийнхаа өмнө бол эрэгдэгш байх ёстой. Хүн болгон улс төрч одоо тийм ерөнхийлөгч нь байна уу, ерөнхий сайд нь байна уу, улс төрч нь байна уу, тийм ээ жирийн иргэн байна уу. Тэр хүмүүст хууль яг ижил үйлчилдэг байх, тийм ээ. Хуулинд бид нэр захирагддаг, тийм ээ. Ийм үнэт зүйлийг бол бид нэгдүгээрт тийм ээ тавьсан. Хоёрдугаарт хүн чанар, хүн ёс гэдэг иймийг бид нэр зүй ёс намын тийм ээ үнэт зүйлийн нэг гэж бас тодорхойлсон байдаг. Өрвөл хүн төвтэй бай, яг хүнээ хайрлаа. Монгол хүн бие бинийгээ хайрладаг тийм ээ. Бие бинийгээ хүнэлдэг, хэлж ярьж байгааг нь үнэлж сонсож авдаг тийм ээ. Ийм нэг тийм хайр бялхсан нийгэм тийм ээ. Энийг одоо бид нэр зүйл бас жаахан дутаад байна. Дутаж байна. Үнэхээр дутаж байгаа гэж харж байгаа тийм. Бидний нүдэр бол дутаж байна. Тэгээ 3 дугаарт нь шударга ёс юм байгаа юм л да тийм ээ. Шударга ёс. Одоо төр засаг гэдэг бол ерөөсөө шударга ёс нийгэмд шударга ёсыг тогтоох ёстой байгуулга тийм ээ. Гэтэл энэ бол шударга ёсыг бол бид тогтоож чадахгүй байна. Ялангуяа энэ нийгэмд манай залуучууд бид нэр өөртөө ч гэсэн тийм ээ. Өөртөөхөө тэр шударга амьдрмаар байна тийм ээ. Хөдөлмөрийг шүтэж амьдрмаар байна. Боловсролыг шүтэж амьдрмаар байна гэдээ ийм үнэт зүйлтэй хүмүүс Монголын нийгэмд амьдрахад өөрийнхөө үнэт зүйлийг дарж эсвэл өөрийнхөө үнэт зүйлийн эсрэг амьдрах болчоод байгаа байхгүй. Шударга явж байгаа хүний хүмүүс муу хэлдэг болчоод байна шүү дээ. Энэ ямар тэнийг ингэ тийм ээ. Гэхдээ чи жоохон ийм мөнгө хийх боломж байхад чи яагаад хийж болдгүй юм те? Гэт сурч боловсроогүй гэдэг юм уу? Эсвэл тийм ээ тодорхой ажил хийгээгүй залуучууд өнөөдөр зарим нь маш их мөнгөтэй байна. Үнтэй байшин дээр чинь үнтэй машин унаа явж байна тийм ээ. Тэгэхээр шударгаар амьдрах гэж байгаа энэ залуучууд чинь тийм харчих дэр чинь аюу хэцүү байхгүй. Тэгэхээр бидний үнэт зүйл тийм ээ. Одоо энэ төр засаг гарч ирж байгаа хүмүүс биднийг удирдах хүмүүсийн үнэт зүйл хоорондоо тис ондоо байна л гэж хэлэх гээд байгаа юм. Тэгэхээр бид нэр гаргаж ирж байгаа хүмүүсийг зөв хүний гаргаж ирэх хэрэгтэй байна. Тийм учраас тэр гарч ирж байгаа бидний сонгох гэж байгаа хүнийхээ үнэт зүйлийг нь маш сайн харах хэрэгтэй юм байна. Тэр хүн хуулийг зөрчсөн байна уу, зөрчөөгүй байна уу, тийм ээ? Ямар байж байгаад, ямар сургалт өгсөд, юу хийж байгаад одоо хөрөнгө оруулагын мэдүүл гэж байдаг шүү дээ, тийм ээ? Тэрнтэй чи ямар их мөнгө мэдүүлж ингэж бодож байна, тийм ээ? Хурдан удмын адуу гэж юм. Lexus 570 гэж юм тийм ээ. Уучлаарай надад тэр хөрөнгө байхгүй байхгүй гэх чинь одоо бид хэд бүгдээрээ л тийм ээ одоо гадаад сургалт өгсөн. Сайн сурсан. Төгсж ирээд ажил хийсэн. 10-20 жил бид нэр ажил хийсэн тийм ээ. Тэхэд тийм мөнгө байхгүй байхгүй. Тэхэд яагаад яг шударгаар явж байгаа хүмүүсээр байхгүй байгаад. Байхгүй тэр энэ аюу гайхалтай. Хүн бичнэ ямар замаар яаж ороод ирвэ. Байхад байгаа байхгүй тийм. Тэгэхээр бид нэр ингээд үнэт зүйлээ ингээд үнэт зүйлтэй үнэнч шударгаар тийм ээ хөдөлмөрийг шүдэж хөдөлмөр хийж тэгээд бие бинийгээ хайрлж бие бинийгээ дэмжиж тийм ээ дэм дэмдээ дээс хэрчэнд амьдрах гээд ахад болохгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ маш их бохимдож байгаа юм л да. Иргэд ч их бохимдож байна. Тэгээд иргэд маань болохоор ингээл яг харж байгаа л хөөрхийн ингээл саналаа өгж байгаа юм тийм ээ. Гарч ирсэн хүмүүс нь болохоор эргүүлээд хийж байгаа бодлого нь ихлээр нөгөө хүмүүстэй хөрөхгүй байгаа байхгүй. Энэ нийгэм чинь шударга болгож чадахгүй шүү дээ тийм ээ. 3 сая хүнтэй тийм ээ. 3 сая хүнтэй мөртлөө энэ их баялагтай оронд амьдарч байгаа байхгүй бид нар. Айгуу сайхан амьдрах боломж байгаа байхгүй юу? Бид нар өөртөө сайхан амьдраад дээр нь бид нар дэлхийд тийм ээ өөртөөхөө нөгөө сайхан сэтгэлийг түгэх боломж байгаа байхгүй юу? Нөгөө маш олон хүүхдүүдийн дэлхийд аяа тийм ээ үлсэж штэ. Тийм дэлхийн хүн амын 70% нь үлсэж байна өнөөдөр тийм ээ. Усгүй байна, махгүй байна тийм ээ. Уургийн дутагдлаар орцсон байна. Энэ хүмүүс бид нар туслах боломжтой байхгүй юу? Тэгэхээр ингээд дотроо бид нэр ингэж тийм ээ тэлхэлцээд айгаа өөдгөө амжилт авах байхгүй юу гэдэг юм байхгүй болоод байна тийм. Тэгэхээр энэ болгоныг бид нэг өөрчлөх хэрэгтэй л гэж бид нар үзэж байгаа. Тэгэхээр яг хуу зүй ёс нам руу эргээд орох тийм ээ зүй ёс намын зүй ёс гэдэг нь өөрөө хууль ёс, хүн ёс, шударга ёс, ёс суртахуун тийм ээ хууль ёс гэдэг ийм юмс бүрддэг тийм ойлголт юм байна. Тэгэхээр энэ болгоныг бид нэ Монголынхаа нийгэмд нэвтрүүлэх юмсан гэдэг тийм ээ энэ Монголд удаа усаагаар мэд хэрэгтэй байна гэдэг ингээд явж байгаа нэг юм ус төрийн шин нам юм байна л да тийм. Өмнө ярилцсан дээр бас танаас би асууж байсан. Энэ авилга гэдэг зүйлийг харилгаж болдгоо юм уу? Жишээ нь тийм ээ би залуу хүн нэг газар очиж заа хүссэн ажлаа хий гэхлээр танил талаа хараад за тэрний энэ гээ авчдаг. Эсвэл хахуул мөнгө. Энийг арилгах боломж бий юу? Арилгах боломж бий шүү дээ. Байлгүй яах вэ? Тийм. Авилгалтаа орон ганц Монгол биш одоо юу гэх юм.
өөр орн ч гэсэн авилгал бий л дээ. Гэхдээ дэлхийн одоо 200 орныг ингээд жагсаахад манай Монгол улс чинь авилгалынхаа нөгөө индексээр тийм 130 дээрөө зогсож зогсолж байгаа байхгүй юу. Манайхаас дээшээг улсууд яаж нэг ихээр авилгал арай бага байхгүй юу. А тэгээд дэлхийн хөгжингүй орнууд бол авилгал байхгүй. Бараг байхгүй. Тэгжээч хөгждөг байна. Тэгжээч хөгжиж байгаа байхгүй юу тий. Хуулиндаа захирагдаж байна тийм ээ. Одоо Солонгосын ерөнхий сайд зөндөө хүмүүс тийм ээ авилгалын хэрэгээр шорон цууж байна шүү дээ тийм ээ. Одоо тэгээд Японы одоо саяхан огцорсон АБ гэд ерөнхий сайд бэ энэ хүн хүртэл тийм ээ бас одоо мөнгө төрөг тийм ээ санхүүжилтэн дээр асуудалтай байг бол нөгөө нэг арт түмэн хойноос нь нэг чинь хэвэл мэдээллийн ч гэсэн хойноос нь явж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр нийгмээрээ ингэж явж байгаа байхгүй шудраг бай. Нийгмээрээ шудраг бай гэдэг тийм ээ. Ийм нийгэм бас бий болчиход байна. Уурга амьсгал буюу ийм соёл бий болчиход байна л да. Тэгэхээр энийг л бид нэр Монголдо бас нэвтрүүлмээр байна. Тэгэд энийг ингэж байгаа нэг хүн манай Монголд бас нэг онцлог байдаг тийм ээ. Нэг хүн тогваараа явж байхад бас н хараа суучдаг байхгүй. За тийш. Энэ хар энэ аль хөдөл явах нь үү гэдэг тий. Хаашаа явах дараа нь байгаа тий. Тэгээд их хараа суучдаг тий. Тоглоом биш тий. Тэгэхээр тэр энэ энийг болох хэрэгтэй. Энэ яг ийм одоо хувиа хийжсэн дагуу шаарлуулсан тий. За нэг төрийн төлөө тийм ээ. Охтон боож өгнө гэдэг шиг тий. Гэхчээр гэл тийм ээ. Өөртөө хойшоо суучдаг хүмүүс их бий. А тэгээд ихэс өөр харахгүй бас болгочихж байгаа. Жохон ингээл тавгаал юм хэлэх гэхлээр дээрээс нь лантуудчдаг тийм ийм бас нөхцөл байна. Тэгэл янз янзаар боодог тийм ажилд оруулахгүй ингээл гих мэд ийм юм чинь нөгөө нэг энэ залуучуудын энэ ирч хүчийг агиих боомлж байгаа. Тий. Тэгэд тэгэхээр чинь нөгөө босч ирэх тийм тэмцэх энэ ирч хүчийг нь бас бууруулчихдаг байхгүй тий. Тэгэхээр ийм нэг юм бий болчиход байна л гэж би бол харж байгаа тий. Тэгэхээр авилгалыг бол бууруулах боломжтой шүү боломжтой тий. Эндээ тэгтээ бууруулахын тулд бол хэн болгон бодох хэрэгтэй. Хүн болгон энэ авилгал гэдэг чинь болохгүй зүйл тийм ээ гэдэг үнэн зүйл байгаа шүү дээ дотор тийм шудраг амьдрах гэдэг. Тэгээ энэ сэтгэл дотор байгаа энэ үнэн зүйлэндээ үнэнч байгаад шудраг ёсны төлөө тийм ээ зөв юмны төлөө ингээд хамтдаа тэмцэх юм бол болохгүй зүйл байхгүй байхгүй. Тэгээ төрөн одоо манай нөтрилэгч маань хэлжсэн тийм ээ биднэрт ард түмэд маш хүчтэй юу байна. Бох ирэх байна. Харандаа байна. Яг энэ харандаагаар энэ зүгээр нэг тийм ээ харандаагаар бид Монголыг төрийг тэр чигт норонгоор нь эргүүлэх тийм ээ жинкэн тэр сайхан шударга соёлыг бий болох боломж бол биднэрт байгаа байхгүй хүч нь бүх хүч нь биднэрт байна тийм ээ гэтэл бид нар тэрнийгээ сайн юу яаж чадахгүй шүү дээ ашиглаж чадахгүй байна тийм ээ тий. Ер нь залуучууд бид сонгуулаа өгн сонгоно тий тэр зүйл нь ямар утга агуулга та ямар үнсэнтэй зүйл юм бол би энэ дээр нэг ерөөхдөө юм гурван шатлаар ярьчаа тэгээд одоо бид шин одоо саний яг нэг амраар а дарга маань хэлсэнтэй адилхан хэрсүү байх гээд би болохоор одоо жишээ нь галуу хүн шүү дээ тийм үү би багасаа за магадгүй өсвөр наснаас айгүй хэрсүү байсан байхгүй одоо яг таны хэлсэнчлэн санал өгөх сонгуульд оролцох гэдэг чинь өөр маш том хүч байхгүй одоо нэр дэвшгэс илүүтэй маш том эрх мэдэл би энийг залуу байхдаа одоо юу 18 настай одоо юм хэрсүүгээр болгосон одоо чинь би ингээд нэг хөдөөний тэ орон нутгийн сумын юм нэг тойргийн ингээд за иргэн байла те гэтэл яг миний тойрог дээр манай хоронд тийм ээ нэр дэвшж байгаа нэр дэвшигч яг ямар хүн бэ тийм ээ үнэт зүйл нь юу юм бэ гэдэг би амар хэрсүү гарддаг байсан байхгүй а тэгэнгүүтээ жишээ би юу болгосон би яг 18 настай багтыг насанд хүрсэн миний хамгийн анхны цагийн ажил бол сонгуульд ухуулагч хийх байсан тэр ухуулагч нэг нэгдүгээр мэдээж залуу хүн тийм ээ санхүү хэрэгтэй тийм ээ а тэр утгаараа би нэгдүгээр ухуулагч ажиллаж хоёрдугаар би миний тойрог дээр нэр дэвшж байгаа хүн нэр дэвшэж тийм ээ яг ямар хүн бэ гэдэг би таньхыг хүсчихсэн байхгүй зүгээр одоо юу гэдэг нь гинт би энэ тойрогт нэр дэвшин би энд ингээд энэ иргэдийн төлөө зүтгэн гээд ирж байна уу ирж байгаа хүн үү мөрийн хөтөлбөр нь яг ямар хүн юм бэ хизэнээс манай орон нутгийн дээр миний нутгийн дэс одоо нут тийм ээ газар нутгаар ч юм юу гэдэг энэ тойрогт ингээд юм хийж эхэлсэн хүний хэр тууштай хүний нэг яг ингээд одоо энэ тэгээд сториг нь харах юм уу та ингээд нэг тиймэрхүү байдлаар ингээд хэрсүү байж байгаа. Тэгээд судалсан байх юм тэр хүн. Ягагтгүй л энэ хүн миний хүрээлэлд миний эргэн тойронд маш хэрэгтэй хүн тийм ээ. Миний боловсрал тас хэрэгтэй хүн. Би залуу хүн, би их сургууль сур, миний боловсралтын хүн ямар бодлого боловсрал одоо хэрэгжүүлэх юм гэдэг нэг. Би амар тийм хэрсүү ингээд сонголтойж би тэгээд одоо юу гэдэг амар юм сонгуульд ингээд нэр дэвшээж нэтэр гэж аваагүй. Гэтэл зүгээр миний хувьд сонгууль гэдэг бол маш үн цэнтэй гэдгийг би ойлгодог байсан. Энэ бол сонгогчийн боловсрал гэхгүй юу? А бид нэр сонгогчийн боловсрал гэхэлэр боловсрал гэдэг юм хадгуу заавал ихтэй сургуулийн тийм ээ бакалавр, магистр, доктороор үнэлдэг. Ихтэй үгүй юм а боловсрал гэдэг бол зүгээр мэдлэг мэдээлэл тийм ээ. А тэгэхээр би бол яг залуугаас ингэж хэлсэн. Тэгэхээр залуус яг одоо энэ сүүлийн энэ зэ генерашн үеийн дүнэрт болохоор
яг тэгж л хараасаа сонголыг битгий өөрөөсөө түлх энэ сонголтоо өгөх гэдэг зүйлийг битгий түлх гэсэн юм шээс үү тийм ээ илүү тийм идэвхтэй бай. Яг тэгвэл энд чиний ирээдүйн боловсрал ахаад гарсан хана би ажил хийгээд ахаад бид нарт нийгмийн дарамтууд ирдэг байхгүй. Тэгэхээр энэ бүхэн дээр ингээд юм 1 2 3 жилийн юм те 4 жилийн 8 жилийн шатаараалтай ингээ жоохон юм харж хэрсүү байгаасаа гэж хүсдэг. А энэ болохоор яг юм залуус дүнэрт хэлэг тийм ээ. А 2 дугаар дахад хад би одоо ингээд 30 гаруй насны залуу эмэгтэй хүн болчлаа тийм. Тэнгүүд бидний үеийн залуучууд болохоор ултр ус их цухтаадаг тийм. Ултр угаасаа бидний аюу залхаацсан байхгүй. Ингээд нэг юм яг гад байгаа нь ойлгомжгүй. Тэгэл нэг тийм. Тэгэхээр бид нэг сонголт өгөхөөр залхахдаа сонгуулаас цухтаадаг зайлс гэдэг тийм. Хинж гарсан ялгаагүй. Угаасаа л бүгд адилхан үгүй. Энэ цаг хугацаанд яг ингээм юм хийх гээд ингээд тийм боловсролтой мэдлэгтэй маш олон хүмүүс ах ихснэр нэр дэвчихсэн. Гэхдээ бид нар өөртөө нөгөө нэг түлхдэг тэр хүмүүсийг те сонгодгоо өөрсдөө бид нэр оролцоотой байдаг байхгүй. Тэгэхээр бас юу гэдэг нь яг энэ одоо 30-аас 40 насныхан гэдэг нь бид нар чинь яг шинэ үеийн бас энэ бүтээгч хүмүүс байхгүй. Тэгэхээр юу гэдэг нь би ингээд болж байгаа болоо биш ахаад үр хөвт харах хэрэгтэй. Энэ хүмүүс дахиад нэг юм хариуцлага байх хэрэгтэй. Миний хүүхэд өнөөдөр энэ хотод энэ улсад эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэдэг бас юм алсын хараатай байх хэрэгтэй. Тэгэхээр сонгол ахаад чухал. Тэ мэ сонголд оролцох юу яах нэр дэвшгээс илүүтэйгээр сонголтоо өгөх гэдэг нь маш том хүч юм аа үнэт зүйл юм аа гэдэг бас хэлмээр байгаа. Ахаад гуравдугүй шат боё одоо бидний эмээ өвнөр байдаг шүү дээ тийм ээ. Яг хоо би жаахан шүмжэлтэй хандж иж магадгүй баа. Тэгтээ юу вэ гэхэлэр миний бодлоор бас ийм зүйл байт юм. А яг ийм одоо юу гэдэг 60-аас 60-аад оны ч гэдэг юм уу 50-аад оны бидний өвөө мэнэр шүү дээ. Хитрхээ зарим шүү дээ. Нам гэдэг үзэл нь бүр нам суучсан хүмүүс байдаг байхгүй юу тийм ээ. Энэ нам маань тэр нам маань гэдэг гэхдээ мэдээж намын үжил баримт гэдэг бол хувь хүний эрх тийм ээ. А гэхдээ өнөөдөр энэ 30 жилийн хугацаанд 40 жилийн хугацаанд таны энэ нам гэж хөтөд байгаа нам чинь хэр өөрчлөгдсөн бэ тийм ээ? Нам үргэлж сайжрах хэвээр, нам шинэлэг байх хэвээр, нам сайн байх хэвээр, нам урагшлах хэвээр. А гэтэл ингээд яг л ийм нэг л үжил баримтлараа ямар ч юм хөвчн дэмтсэн зүйл байхгүй ингээл байх юм бол тэгээ энэ хүмүүс болохоор бас ингээд ахаа залуу үедээ аягүй саад болдог байхгүй юу? Би болгоо яа тэгэж хард энэ Монголд одоо юу гэдэг сонгол өгдөг хамгийн их хүмүүс бидний өвөө эмээр байдаг байхгүй. Гэхдээ энэ хүмүүс маань хит юм бас юм ингээ мочч суудсан байдаг байхгүй. Нэг талыг бариад. Тийм нэг талыг бариад гэдэг. Манай нам би энэ намд 30 жил үнэнч байсан. Үнэнч байх нь мундаг байна, сайн байна. А гэхдээ тийм ээ энэ 30 жилийн хугацаанд таны ингэж шүтсэн нам, таны дэмжсэн нам хэр урагшилсан бэ гэдэг дээр та анализ хийгээд үр хөвгтөө бодоод бас ахаа сонголт байх хэрэгтэй. Би яг ингэж л харж байгаа. Тэгэхээр сонгуул гэдэг бол яг таны хэлсэнчлэн маш том хүч. Гэхдээ бид нар маш тийм боловсралтай байх хэрэгтэй. Ийм утгаар би яг сонгуулыг жоохон хэрсүү хардаг. Тэгэхээр залуучуудаа ер нь л ингэж би биндэ аюу тийм юу байгаасаа л гэж хөсдөж шүү. Хөшүүрэг болчих ингэж байгаасаа гэж хөсдөж байна. Яг таны хэлснэр заваа бидний өвгөө юм ээ гэдэг насныхан бол сонгуулаа сайн агуулдаг юм. Залуучууд за миний үеийнхэн таны үеийнхэн бас нэлээ хоошо сон шүү. Энэ тал дээр сонгуулаа өгөөрэй гэж уриалж хэлэх үгүй л таатай л гэж. Би яг тэгж л хараад байгаа хэрэг байхгүй. Яг ингээд миний би найзуудаас уриалж хардаг хэрэг байхгүй. Манай найзуудаас ингээд сонгуульд нэг идэвхтэй байдггүй. Бүгдээрээ л яг бизнесээ хийгээд юм уу, ажиллаа хийгээд ингээд цалингаа авалт те. А ихтэй тийм биш байхгүй. Өнөөдөр бид нар сая коронавигийн үед харлаа штэ тийм ээ. Түр идэх хүчтэй болсон, хамгийн хүчтэй болсон. Тэгэхэд өнөөдөр та хичнээн хөгжмөр бай, урагшламаар байвч өнөөдөр төр төмөр одоо юугаа хаалга ингээд хаахад тийм ээ. Нүрээ үзүүлэхэд ингээд бид нар ингээд зогсчих чадахгүй болж штэ. Тэгэхээр өнөөдөр бид нар соёл бид нар зөндөө харлаа штэ. Яг ийм хугацаанд маш сонин үйлдэл, сонин шийдвэрүүд гарлаа. Бид нар маш их стресстэй. Гэхдээ өөртөө бидний энэ хүмүүсээ сонгосон, бүтээсэн байхгүй юу? Тийм ээ. А тэгэхээр эндээс юу ойлгох вэ гэхэлээр ингээд орхих биш, мартах биш. Тэ? Энд дээрээс анализ хийгээд ахаа шийдвэртэй бодгол асуудал. А тэгээд яг асуултандаа ахаад нэг хариулахад болохоор аюудын 4 жилээр битгий хараараа энэ сонголт сонлоо өгтөө тийм ирээдүй гэж хараараа хүүхдүүдээ гэж хараараа тийм тэгжэл хэлмээр өнөөдөр тань хүүхдүүдээ хараараа тоглоомын талбайтай байх хэвээр энэ Улаанбаатар хотод шүүн ороод 50 баймар байх тийм ээ тэгэхээр дандаа хүүхдүүдээ бодож сонголт идэвхтэй оролцох хэвээр шүүлэлт гэж би ер нь бол найзртаа уриалдаг шээ тийм тань шиг нэг хэрсүү сонгороо тийм хэрсүү байгаараа гэж хэлмээр байгаа. Ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд насаа дараа мань сонгогчтой хандаж хэлэх зүйлээ хэлж байна. Тий, яг хоо юу одоо нэг мөнгөний сонгол болох нь тодорхой болчлоо. Тэгэхээр маш олон хүмүүс одоо маш олон нэр дэвшигчнэр тийм ээ. Аа мөнгө
зарах нэ. Одоо нэг нөгөө хэлэхэд одоо янз янзын мэдээлэл орж ирж байгаа юм л да тийм ээ. Төрөөчөө одоо би ярьж хахад ерөнхийлөгчийн сонгуулиар бол 100-аас 200 тэрбум төгрөг хөдлөж магадгүй байна гэж ярьжсэн бол одоо тэр тооч нь бүр нэмэгдээд явцсан байна. 400-500 болцсон байна тийм ээ. Иймэрхүү цоо яриа гарч иж чинь мөнгөө цуглуулад эхэлсэн байна. Янз янзын компаниудаас татаад эхэлсэн байна гэж тийм ээ. Сонсогдчих юм. Тэгэхээр ийм шудрах бус мөнгөний сонгуул бол ерөөсөө л шудрах бус сонгуул болдог. Тэгэхээр ийм шудрах бус тогтолцоо одоо шудрах бус ижил бус тийм ээ. Ийм нөхцөлтэй ийм нөхцөлтэй одоо юу өрсөлдөөн болох гэж байна шүү дээ тийм ээ. Энэ дээр шудрах ёс ялах ёстой юм. Ялах шудрах ёс ялж ийж Монгол улс мөн хөгжих байхгүй юу. Шудрах ёсыг хэн хамгаалах гэсэн юм бэ гэхэл бид нар өөрсдөө одо сонгуульд олцож байгаа хүмүүс тийм ээ бид нар талах авахтаа ч юм эсвэл бид нар дэлгүүрт орчод им авахтаа ч байдаг юм энэ ханах их юм хардаг ярилгыг нь уншдаг штеп өөртөө унах гэж байгаа машинаа бид нар бодогтой юу сэвтэй юу гэдээ ямар их зовхож энэ төр зарж байгаа хүнийг тийм ээ гэтэл сонгуульд хийхдээ бид нар тэгж хариуцлагатай хамт чадж яах үгүй байхгүй юу манай амар ууй дарга хэлж дээ тийм ээ намтрын уншаад үзье намтар дээр маш тодорхой байдаг юм аа сурхал төгссөн юм төгсөөг юм уу тийм ээ боловсролыг шүтэж амьдэрсэн хүн байна үгүй байна уу их орондоо хайртай хүн байна үгүй байна уу хамт олноо хүндэлдэг хайрладаг хүн байна үгүй байна уу тийм ээ бүх юм тодорхой байдэн шүү дээ тэгээд хөдөлмөрийг тийм ээ шүтэж амьдэрсэн байна уу үгүй байна уу хөдөлмөр хийсэн байна уу үгүй байна уу тийм ээ мөнгө шүтэж амьдэрсэн хүн айгүй тодорхой байд эсвэл карьер шүтэж амьдэрсэн эсвэл нэг цөнх тийм ээ шүтэж амьдэрсэн хүний карьер айгүй тодорхой байдаг байхгүй энэ болгоныг нь хараад тийм ээ маш ирсүү, маш хариуцлагатайгаар сонголтоо хий гэж хэлмээр байна. Дээр нь их орондоо тийм ээ, улс их орондоо бид нар эзэн нөхгүй. Бид нар эзэн. Эзэн байхаг юу баталгаажуулж байгаа юм бэ гэхэлээ сонгол байхгүй. Сонголт оролцох чинь тийм үнцэнтэй юм байна. Та Монгол улсын тийм ээ иргэн, та Монгол улсынхаа эзэн шүү гэдэг баталгаажуулж байгаа юм нь сонгол байхгүй. Сонголт оролцох хэрэгтэй. Дээр нь сонголт саналаа өгөхдөө их орондоо эзэн болох. Их орондоо хайртай бол хайртай хүндээ хайртай бол тийм ээ. Үүрх хөвгтийнхээ ирээдүй, их орныхаа ирээдүйд санаа зовж байгаа бол маш хэрсүү, маш хариуцлагатай. Нөгөө юу машин үзэж тийм ээ авч байгаагаа тэрнээс илүү хандх хэстэн байгаамаа. Тий. Тэгэхээр мэдээллийг маш сайн одоо мэдээллийг жоохон авч аваач ээ тийм ээ. Найс нөхд хинтээ нөхөрлж ийн урд нь энэ хүн ингэж хэлж байгаа нь өнөөдөр тийе юу гэж хэлж ийн энэ хилж байгаа юм байр сууринд үнэт зүйлэнд нь тийм ээ савлгаа байна уу гээ тийм ээ энэ хүнд итгэж болох уу гэдгийг маш сайн харж тийм ээ сонголтоо хийгээч гэж одоо хүсэж байна тийм одоо бид нарт яг үнийг хэлэхэд тийм ээ та бид нарт ямар ч сонголтгүй болчиход байна шүү дээ мөнгөний сонголт болох нь тодорхой болчиход байна үе үеийн тийм шат болгонд явагдах сонголт мөнгөний сонголт болчиход байгаа байхгүй энэ хинт хэрэгтэй юм бэхлээр төрөл гарчихсан мөнгөтэй хүмүүс хэрэгтэй байгаа маа эдгээр чинь бүх эрх мэдлийг бүх одоо тийм ээ одоо мөнгө энийг өөр дээр төлөвлөлдсөн байна. Тэгэд өөртөө хэрэгтэй тогтолцоог бий болгоцсон байна. Хизээч ирэх мэтээс буухгүй шүү гэдэг тийм ээ ийм хатуу үнэмшилтэй болцсон байна. Тэр хүмүүсийн үнэт зүйл нь мөнгө. Тэр хүмүүсийн үнэт зүйл нь мөнгө тэгэд ирэх мэтэл байхгүй. Энэ хүмүүсийн үнэт зүйл нь ард түмэн биш. Энэ хүмүүсийн үнэт зүйл нь хүүхдийн ирэх биш. Энэ хүмүүсийн үнэт зүйл нь эмэгтэй хүмүүсийн ирэх биш болчиход байна шүү дээ. Эмэгтэй хүнийг ямар их дормжилж байна манай Монголын нийгэм ямар их тийм ээ муухай амьдруулж байна. Хүүхдүүдийнхээ ирэхийг бид нар хамгаалж чадахгүй. За хот бол гайгүй тийм ээ. Хөдөө орнууд ч ямар хэцүү байна гэж бодож. Тэнд хүний ирэх бар маш хэцүү байгаа шүү дээ. Энэ болгоныг бид нэр ард юм бид нар мэдсээр үежиж ганц байгаа тэр харандаагаар тээ дугуулах энэ ирэхээ маш сайн хариуцлагатай тийм ээ. Дөрөн жил нэг удаа өгж байгаа шүү дээ. Энийг маш сайн энэ хүч байгаа үн цэнэ сайн мэдрээд маш одоо хариуцлагатай тийм ээ саналаа өгөх. Энийг л одоо урайлж энэ дас зүй бас намын зүгөөс тийм. Монгол орнд бол одоо хууль тийм ээ үйлчлэх хэрэгтэй. Хөхөн болгонд хууль үйлчлэх хэрэгтэй. Монголын нийгэм шударга байх хэрэгтэй. Монгол амьдарч байгаа хөхөн болгон хүсэлтэ мөрөөдөлтөд ачаалтай байх хэрэгтэй. Энийг л бид нар зорж байгаа. Баярлалаа тань. Баярлалаа та бүхэнд. Зочны ярилцлагын цаг нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч тандаа баярлалаа. Зүү ёс нам буюу зөвхөн электрод төвслийнхэн оролцлоо. Та өөрийн үндэс сүлээ хэрхэн сонголтоо гэрээ.